Intro явсан. Би хэлэх ш. За. Айгу мангар юм аа. За. Oh my god. Сайн бацгаана уу? Та нартайгаа уулзж байгаадаа баяртай байна. Тэгээ өнөөдөр бэлдсэн влог маань болохоор ерөнхийдөө би бинээсээ хамгийн их сонирхож байгаа 10 асуултаа асуугаад тэгээд яг тэрэнд нь хариулаад Сонирхож байгаа гэж нэг жоохон бас нэг авьяас авьяас үзүүлсэн юм байна байна. болно шүү дээ. Магадгүй чи энд хувцас тайлж байж. За. Мэдгүй. За эхнийх нь болохоор Америкийн нэгдсэн улсад ирээд ухаарсан одоо маш олон зүйлийг ухаарж байгаа шүү дээ. Ер нь бол миний хувьд одоо Америкийн нэгдсэн улсад ирээд үндсэндээ 2 дахь жилтэйгээ залгах чинь. Тэгээд энэ хооронд бол бүр асар их юмыг ухаарж ойлгож байгаа. Ухаарсан би ухаарсан. Гэдэг шиг. Гэхдээ яг энэ тэр бүх одоо ухаарсан зүйлүүдийг ярих юм бол үнэндээ одоо энэ нэвтрүүлэг байтугай хэдэн өдрийн болно, тий? Тэгэхээр яг бүр хамгийн чухал гэж бодсон 3 зүйлээ нэрлүүл. Хамгийн чухал ээжигийн амар сайн ойлгож сурсан гэх юм уу? За. Тэгээ хоёрдугаар талаараа хүн яг нөгөө нэг хүн хүнэл гэдэг гэх юм уу? Одоо яг ганцаараа байхаар хүмүүс би ганцаараа байгаад амар гоё яагаад байна. Өстой нэр би ганцаараа л чадмаад нэг тэгдэг шүү дээ. Тийм биш яг ингээ хүн хүнээрээ л угаасаа дутдаг гэдэг нь амар үнэн юм байлээ. Тэгээ хичнээн ганцаараа байсан юмнуудаа хийгээд ирсэн ч гэсэн яг юм бас гэр бүл, найз нөхөд эргэн тойрондоо байхад тэр нь ингээд хүнд өөртөө амар гоё аз жаргалууд илүү их юмыг ингээд хийхэд хүч өгдөг юм байлээ. Тэр бол айгүй чухал байсан. Тэгээ гурав дахь нь болохоор хүн би нэг бол угаасаа баг өөрөө амар нөгөө одоо амар олон жил ингэж дагж явж исэн гэх юм уу? Нөгөө эзэн хичээл заяа чинь гэдэг үг. Яг тэрийг бас энд хурж ирээд бол үнэхээр хүн хичээгээд ингээд дахиад тэрийг хийгээдгүй би чаднаа би нухнаа гэд ингээд явах юм бол яг тэр ингээ хүссэн замаар нь бүр яг өөрийнхөө хүссэн цэг дээр очихгүй ч гэсэн яг тэр дундаа очиод ядч дундад нь очдог гэдэг юм уу те. Яг тэр дартан замаар ингээд явдаг юм билээ яг энэ гурван зүйл. За interesting. Thank you. Та амьдралдаа баримталдаг ч юм уу за бүр ингээд яг дагж явдаг те. Тийм гоё одоо quote нөө үг байдаг штэ. Тийм уурай яг зөвхөн ингээд өөртөө за шүдрээ би юу ч болчихсон яг энэ үгээрээ л дагаа шүү шүдрээ гэдэг яг нэг тийм. За ер нь бол зөндөө байд шүү дээ. Би ялангуяа тийм quote-уудад амар дуртай. Тэгээд өөрөө бас тийм нөгөө миний авьяас бичих айгуу тийм авьяастай гэж өөрийгөө боддtiin. Манай аав бас ер нь зохиолч байсан болохоор. Тэгээд бас нэг аавын юм байдаг болоо гэж боддtiin. Тэгээ өөрөө ингээд эргээд ингээд бичсэн юмнуудаа уншихаар хөөе ямар хөөрхөн бичсэн ингэж яг эргээд бодоод байдаг байхгүй юу? Тэгээ хамгийн дуртай үг гэвэл you can do it. Just do it. Тийм шүү дээ. Your can is stronger than your IQ гэдэг. Тийм болохоор ер нь ал хизээ ямар нэг үед ингээл угаасаа хүн л юм чинь те ингээл уйлна, готрн, гунан, унан, босно одоо юу гэдэг тэр бүх үедээ you can do it гэл яг өөртөө тэгж амар хүч өгдөг. Just do it. Make your dreams come true. Хоёр дахь нь болохоор яг хүний ямар зан чанарт одоо илүү дургүй вэ? Худлаа ярддаг гэх юм. Худлаа ярддаг хүмүүс би амар дурггүй шүү дээ. Йоо, I hate. Наач яг миний өнцгөөс ч гэсэн тийм. Тэгвэл асуултаа өөрчилнө гэх. Хүнд итгэхтэй бас айгу таарахаа. Тэгээд яг худлаараа барьчих юм бол та нар хизээждэггүй чи худ гэж ярьж байгаа. Яг тийм л юм да. Хүмүүстэй шүү дээ. Одоо таны эргэн тойронд байгаа тэр хүмүүст яг таны аль зан чанарыг илүү тэр хүмүүс олж хараасаа гэж боддог бай. Яг гэхдээ миний тэр олж хараасаа гэж боддог зан чанарыг харчдаг юм шиг л шүү дээ. Би ер нь айгу үнэнч. Яг намайг тодорхойлдог ганцхан үг бол ерөөсөө л сэтгэлтэй гэдэг үгнүүд байдаг. Миний эргэн тойрны одоо ингээ 10 хүнээс асуухад 9 нь бол тэгж хэлнэ for sure. Тэгээд маш олон найзуудаасаа, гэрийнхнаасаа ч тэр ойр дотныхоо хүмүүсээс ах дүүнэр одоо хинч үгүй те. Ер нь амар сэтгэлтэй нэг юмд айгу сэтгэлээрээ ханддаг гэдэг. Тэрийг би өөрөө ч мэддэг. За хамгийн хэцүү одоо сэтгэл гонсойлгосон тийм үе эсвэл нэг одоо чи влог хийгээд 2 жил болж байгаа тий. За тэгээ энэ хугацаанд зөндөө л олон сэтгэлдлүүд хүмүүсүүдийн одоо яриа хөрөөнд орж исэн, гарч исэн зөндөө л юм байдаг бах. Тэгээд одоо за хамгийн тийм үе ч гэх юм уу одоо влогтой холбож ярих юм бол эсвэл комент ч юм уу. Бүр ингээд энэ комент л ерөөсөө бүр хизээч миний сэтгэлээс гардггүй бүр амар намайг гомдоож исэн ч гэдэм юм уу.
Тийм ямар юм байдаг вэ одоо? Коммент биш та сэтгэл гэхээс илүүтэй зүгээр яг нөгөө влог бичлэгтэй холбоотой нэг юм бол байдгийн яг жоохон ингэ сэтгэл гонсоолгосон. Тэр нь болохоор нөгөө нэг би ч нас нөгөө мэдээллийн чанартай бичлэгүүд аягүй хийдэг байхгүй юу? Одоо яг page RDNGG page дээрээ YouTube channel дээр ингээл одоо нөгөө нэг $1 million асуултууд гэж байдаг шүү дээ. Нөгөө хэрхэн яаж турах уу? Англи хэл яаж сурах уу? Өөр одоо юу гэдгийг те одоо нэг хүн болгоны амьдралд тохиолддог нөгөө асуудлууд байдаг шүү дээ. За тэгээд би болохоор нөгөө нэг Америк нэгдсэн улсад яаж сурах уу, ямар бичвэр баримт хөөцөлдөх үү, англи хэлээ яаж сурах уу гэх нөгөө нэг амар их юм бичлэгүүд ингээд хийгээд тавьдаг нөгөө мэдээллийн чанартай. Тэгэнгүүт ерөөсөө бэлэн байгаа юмнаас нөгөө зарим нэгэн үзэгчд маань ерөөсөө бэлэн байгаа юмнасаа мэдээлэл авахгүй заавал нөгөө нэг хүнтэй нь холбогдчихийж уцаар ярьж ийж те бүр ингэж детейлчилж ингээл байна уу игээ танаас одоо л энийг сонсомоор байна гэд ингээд бэлэн байгаа юмнаас мэдээлэл авч чаддгууд нь би айгүй ингээд жоохон frustrated ингээд яагаад ингээд байж чаддаг ингээд бүгднийг нь гараад хүн бичлэгэн дээр 20-30 минут ингээд бүх байдгаа хэлээл бүр детейлчлаад хэлээд тахад уцаар 5-10 минут ярихыг нөгөөдөл илүү төсөөд идэх байхгүй амар сонио. За энүүгээр юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр манайхан гоё яг бэлэн байгаа мэдээллээсээ одоо бичлэгнээсээ те үнэхээр одоо англи хэлээр хайж чадахгүй болвол яг монголоор ингээ гадаадд сурдаг юм залуучууд хүүхдүүдээсээ гоё суралцаа тэнд байгаа мэдээллийг гоё бас авч сурах нь маш том соёлон байх шүү гэдгийг бас та нартай хэлмээр байна. Дараагийн асуулт. Энэ ер нь бол хоёлаа дундаа бараг цай тавиад ярихаар болж байгаа юм шүү. Таны яштэй би хамгийн дуртай хэсэг чинь Уруул. Бодохгүй хэлж байгаа юм зү. Би өөрийнхөө би таныг бэлхүүс юм болов уу гэж хэлэх юм болоо гэж бодсон. За, влог хийдэг зорилго бас яг юуг олж авдаг, юуг алддаг гэж боддог бай. Сайхан нь эсвэл хэцүү. За юу хоёр нь л юм биш үү? Сайн тал муу тал хоёр юм шүү дээ. Тэгээ олж авдаг зүйл эсвэл алддаг гэж боддог зүйл юм. Сайн зүйл нь гэх юм бол мэдээж юу байгаа? Хэл ярианы чадвар хөгжинэ. Камертай харьцаж сурна. Тэгээ камертай харьцаж сурна. Тэгээд өөртөө итгэлээ бас аягүй гоё нэмж өгдөг юм байлээ. Одоо ингээд нөгөө нэг яг үндэ бит хэд чинь ингээд анх удаа ингээд миний хамгийн анхны влог заяа. Анхны влогоо би ингээд хийгээд өөрийгөө ингээд камерад нь хараад яг хоолоогоо сонсоод эдитлж явахдаа би өөрийгөө багалзуурдаж алмаар санагддаг байсан заяа. Хоцоогоо яа ингээд би бүр яг тийчээсэн. Тэгээ бүр тэрийг ингээд бүтэн нэг өдөр янзалж ирсэн тэр ихний влогоо. Тэгэнгүүтэл анх удаа яг өөрийгөө хоёр дахь нүдээр харж үзчихсэн. Бичлэгээ янзалж байхдаа би ингэж харагдд юм биш үү? Би ийм хүн юм бэ штэ. Ингээд намайг хүмүүс галзуугээд идэм биш үү гэдэг. Яг өөр хүний нүдээр өөрийгөө харж үзчихсэн. Яг тэр аягүй гоё. Тэр гаднаас нэгээд муу зан чанар гэх юм, муу жоохон тал гэх юм бол нөгөө хүмүүсийн ирж байгаа комментууд гэх юм уу сэтгэлдлүүд нэг юм айгүй personally жоохон хүлээж авах гэдэг тал байдаг. Тэгээ яг тэгтээ хувь хүнээсээ шалтгаалдаг хата. Би ч нөгөө нэг айгүй хурдан амархан гомдож амархан ингээд гомдлон алгуулдаг байхгүй. Тэгээ зарим нэгэн хүмүүсийн комментуудыг харж мараад ийм муухай vibe өгöd идэг юм. Хүн угаасаа өөрийнхөө талаар муухай юм сонсож хэнийг муулаад байгаа угаасаа л ямар мөнгө сайхан байв гэж тий. Нууц аваа яасан юу вэ? Би түрүү хэлсэн биш үү? Үгүй шүү. Бичдэг гээд. Тэр нууц аваа яасан юм? Мэдгүй би одоо авьяас л гэж боддоо шүү. Өөр нууц авьяас хэлээ 3 хуваа нүд мүдээ нэг тийш нь эргүүлнэ. Тийм үү? За ёстой тийм авьяас байхгүй шүү. Бэлхүүсээ гоё хөдөлгөн. Би одоо миний нууц авьяас гэх юм бол ер нь бичиг төрөлтөө л айгуу сайн гэж боддоо. Яг суугаад бичиг гэх юм бол айгуу гоё тийм уран яруулаг тийм уран сайхны нэг тийм за if you could change one thing about yourself what would it be? Йоо. За энэ яг миссинг тэмцээн дээр асуусан асуулт те. За энийг яг асууя гэж бодсон. Nothing. За чи. Нэг one thing. За өндөр болмоор байна. Эмэгтэй хүн биш үү? Яг ямар одоо 3 зан чанартай байгаасаа хамгийн их таны бодлоор эмэгтэй хүн яг ямар 3 зан чанартай байгаасаа гэж бодож байна. Сайн яг 3 зан чанар. Тийм эмэгтэй хүнд байх ёстой эмэгтэй хүн болгонд байх ёстой 3 сайн зан чанар. За миний хувьд болохоор яг хамгийн ихнийх болохоор self confidence. Өөртөө итгэл. Self confidence. Тэгээд өөртөө итгэл. Хоёрдугаарт нь болохоор өөрийнхөө нэг тийм value буюу нөгөө үнцэн хайрлах үнцэн тийм. Тэр өөрийн эмэгтэй хүн чинь амар агуу штэ ер нь. Тэгээд
тэр үнц нь яг эмэгтэй хүн гэдэг үнцний амар сайн мэдэрдэг байгаасаа гэж боддог. Гуравт нь болохоор тийм эрх таньх байх хэвээр. Яг тэгвэл эмэгтэй хүн чинь эрэгтэй хүнээс ялгардаг ганцхан зүйл тэр байгаа байхгүй. Ямар үгийг үргэлж одоо хэлэх дуртай бай. Магадгүй өөртөө эсвэл өрөөл бусдад эсвэл влогн дээрээ бүр байнга хэлдэг нэг үг ч юм уу эсвэл бусад залуучуудаа одоо ингэрээ тэгэрээ гэж нэг уриалдаг юм ч юм уу. Whatever. За яг ингээд баг хоёр тийш нь салгачаа гэх юм уу? Нэгтгэн өөрийнхөө үе тэнгийн хүмүүст эсвэл нөгөө өөр хүмүүст зориулж хэлсэн үг нь гэх юм бол залуу хүн зориггүй сэрэх гутамшиг гэдэг үг. Өөртөө хэлдэг үг гэх юм бол эзэн хичээ өөрийнхөө амьдралд хэлдэг үг гэх юм бол эзэн хичээвэл заяа чинь өөртөө хэлдэг үг нь гэх юм бол you can do it гэх юм да. Тэгээ өөрийнхөө юунд чи юу ч болж исэн хийж чадна. Өөртөө л яг л өөрийнхөө Just do it. За сериал гэдэг штэ. Бидний өглөө эдэн сүтээ ядаг. Тэр шүлтэ хоол мөн үү? Мэдээлэл орж ирдэг асуулт. Миний хувьд бол одоо нөгөө сүйтэй цай гэж яддаг шүү дээ тий. Нэг тиймэрхүү дөө. Гэхдээ шөлтөө хоолндоо бол орохгүй гэж бодож байна. Яагаад гэвэл би сериалынхаа сүг нууддаг болохоор. Ямар юм бэ? За хүний ямар зан чанарыг хамгийн их үнэлдэг вэ? Хүндэлдэг вэ? Like биширдэг вэ ч юм уу? Хүний ямар зан чанар эрэгтэй эмэгтэй хамаагүй мó тий? Ер нь л тийм. Одоо ямар зан чанарыг бүр маш их хүндэлдэг, биширдэг, тэрнээс суралцдаг. За биширхэн цаашаа зүгээр үнэлдэг вэ ч юм уу? Ингээд сэтгэлээрээ зам. Яг нүг. Яалч нүг сэтгэлтэй хүмүүс нэг өөр эдэг штеп. Бүр амар өөр. Би өөрөө нөгөө нэг юу яасан л да. Америкийн нэгдсэн улсад ирээд гэр бүл мүлээсээ ингээ хол ер нь ганцаараа ярьж байгаа штеп. Тэнгүүт айгу адтай би нэм хуурай ах ихч баг төрснөөс ялгаагүй хуурай ах ихч нар баг ээж аав нартай амар их таарсан. Тэгэлс то баг хүүхдэн юм шиг баг хүчлэгдээд байгаа авцсан юм шиг хүүхдэн юм шиг яг тэгж байж үдсэн. Баярлж байгаа юм чинь одоо л ингээл яг тэр хуурай ах ихч нартай ингээ төрсэн ах ихч нартай адилхан холбоотой байдаг заяа. Та штэ зураг авахултыг 3 поз үзүүлээрэй. Нэгдүг нь, хоёр дахь нь, гурав дахь нь. За одоо наача айгу амархан юм байна. За нэгдүг нь за байцгаарай. 1 2 би ихлэ үсэн янзлтыг хамгийн түрүүнд. Тэгээ авахулах гэж байгаа юм шиг тий. За нэгдүг нь. Хоёр дахь нь. Гурав дахь нь. Нөөд чи ингэж ингэсэн тий. Nice. Би ер нь бол дандаа миний ямар нэг одоо зурган дээр дандаа ийм та энтэйгээ хослуулаад одоо нэг зураг авахулахад нэг юм гоё тип байвал өгчөөч. Та би ингээ таны зурнууд ингээ харсан штэ. Тэгсэн чинь та айгаа гоё юм хүзүүгээ ингэж өргөж гард юм байлээ ингэж урагш хүзүүтэй. Тэгээд иймэрхүү нэг тип мэп байвал гоё. Ер нь бол яг нөгөө хүн өнцгөө олно гэдэг чухал. Нөгөө миний өнцөг болохоор ер нь зүүн талаас ахгүй одоо энэ талаас тэгээ өнцгөн дээрээ суудсан байгаа. Би баруун тал яг баруун дээрээ. Тийм яг юм өнцгөө одоо нөгөө толинд харж байгаад эхлээд өнцгөө олох хэрэгтэй. Өнцөг олохын тулд маш олон зураг эхэлж авна. Тэгээд өнцгөө олжоод яг өөрийнхөө одоо сул талыг илүү би намхан штэ ер нь бол одоо яг одоо модельлуудунд ингээ харьцуулаад үзэх юм бол жижигхэн чиний хувьд бол өндөр болчиход байгаа штэ. Тэгээд тийм болохоор нөгөө намхан байдаг ингээ зураг болгон дэр би дандаа өлмигөө өргөж ингээ зогсдог байхгүй нэг жижигхэн болохоор тэгээд тэрэн шиг ер нь бол өөрийгөө урт гаргах гэж дандаа доороос зураг авахулдаг хөлөө урт мурт гаргах гэж яг амьдрал дээр байгаас арай ондоогоор илүү гоёор тэгээд яг чиний хэлснээр хүзүүгээ илүү жоохон нөгөө өргөж ингэж гарах юм бол бас би нөгөө хажуу талын яг шанаа хэсэгтэй айгуу дуртай. Тийм болохоор шанаа хэсгийн хажуу талаас нь гаргаж харуулах амар дуртай. Дөрвөн мөрт өөрийнхөө тухайд зохио. Яг одоо. За. Бэлдэж олно штэ. Окей. За. Угаасаа шууд юм. Бараг за. Бараг байгаа юм уу? За. Дөрвөн мөрт. За, жижигийн зохиож өөрийгөө тодорхойлох дөрвөн мөрт. Сүр сарын ирээтэй солиотой өдрөг сүр бадарсан супер жижи. Ямар нэгэн зүйл заяа. Хүн болгон хийхэд тэнэг харагддаг тэр зүйлийг хэлдэг. Хүн болгон нэг зүйлийг хийгээд тэр нь ингээд аим мангар харагддаг. Хүн болгон хийвлөө. Миний бодлоор шууд хамгийн түрүүнд арх согтууруулах ундаал орж ирээд байна. Яг нөгөө би өөрөө жоохон нөгөө
оройн цагаар ч юм уу баар савнд ер нь жоохон байх дурггүй. Нэг яа цаанаасаа нэг тийм энерги ч юм уу тэнд нэг юм чөтгөр шулан байгаа ч юм шиг тий. Ер нь надад нөгөө баарнд орохоор нэг тийм энерги жоохон хүнд. Дээрээс нь ингээ хүн болгоо надад зомби шиг харагдаад байдаг. Ялангуяа зомбитэй кино үзэж дуусны дараа бол тийм болохоор орсон юм шүү. Тийм болохоор миний бодлоор нөгөө хүн болгон хэрвээ согтуу байх юм бол энэ хот, энэ дэлхий яг л нөгөө юм зомби шиг хүн биш яг зомбигоор ингэж яах амьсгалах хаас. Хайр гэж чинийхээр Хүүрээ хамгийн муу сэдвээр ярих юм аа. Одоо яг юуийн хайр гэж. Чи хайраас төрсөн хүн. Наач бол амар бест хариулт байлаа. Хайр гэж чинийхээр. За мэдээж угаасаа маш олон төрлийн хайр байгаа. Тэрийг угаасаа хэлүүлэхгүй бүгд мэдж байгаа. Нэг л үгээр гэр бүлийн. Хайрыг нэг л үг care. Санаа нэг халамж анхаарал юм уу? Тэр бол бүр өстой хүн болгоно гээд хэрэгтэй дутагддаг. Тий. Ёстой нөө хайр халамжтай. За хайрын байвал зөө. Халамжтай ягаал байх юм бол хинт байсан нэг юм уусгаар. Бүр ингээд нөгөө үндэ тасаад уусгаар. Тэгээ бүр сүүлдээ тэр нь байхгүй болчоор ингээд юу амар сонин юу ч гэмээр юм мэддэг. Тэгээд хүн чинь тийм халамжинд байхгүй ч юм уу тийм жижиг сажиг юм care эргэн тойрон найз нөхдөөс авахгүй болоод тэрхээр гомдож эхэлдэг, ууралж эхэлдэг, уцаарлж эхэлдэг. Өөрийгөө алдаж эхэлдэг тийм бүр авирлаа шүү. Юм дутаад байгаа юм шиг гит ганцаараа бүр ингээд lonelyж байгаад байгаа юм шиг тийм. Гэхдээ нөгөө нэг эм ороод нэг булан дотор ингээд сууж байгаа юм шиг яг тэгдэг юм лээ. Тийм халамж л гэж хэлээд байна. За гой хариулт байна. Яг ганцхан үгээр бол. За тааш дээ. Үсгэсэн ингээд. Амтан байсан мө өөрийн амтантай зүрлээ. Морь. Оо яагаад мэдгүй намайг нөгөө баг байхад чи яхаа 10 жилд нөгөө би айгүй юу н олон хочтойсэн өөрөө ч бусдад айгүй олон хоч өгдөг тийм төрлийн хүүхдээсэн. Тэгээд манай ангийнхан намайг зарим нь морио гэж дууддаг байсан. Тэгээ одоо яг би хурдны морь шиг үсээ бооцсон байгааг харахгүй байна. Танд ч чинь. Тэг мэдгүй ягаад чи морьтой зүрлэлт шүү дээ. Юм хурдтай, ирэмгийн юм ингээ гүүл одоо дахиул хизээ хаан зогсгоо мэдгүй. Тэгээ ер нь бол нөгөө айргийн адагт биш дандаа тэргүүнд нь орохоор төрлийн нэг тийм нэг ийм нэг мангар их хүчтэй нэг тийм гой нэг хөдөлгөөн бүр яг хийж байдаг шүү дээ бүр ингээд. Тэгээ ер нь морь юм байна. Би угаасаа бодчихсон. Ямар хүнийг боловсрсан хүн гэж хэлэх вэ? Чиний хувьд амьдралын ухаантай хүнийг. Арай нэг юм би одоо ингээд хараад гайхаад байгаа. Боловсрлоороо боловсон хүмүүс байдаг шүү дээ. Тэр бол биш. Тэр бол биш. Амьдралын ухаан сайтай хүмүүс юм болов. Нэг юм амархан жижигхэн юмнаас хүртэл survive хийж чаддаг. Тийм юм дээр survive хийж ийм амиа аваа гарчдаг юм. Гэхдээ тийм selfish хүмүүс биш. Чаддаг хүмүүс байдаг шүү дээ. Нэг юм айгүй юм ухаантай. Би тийм хүмүүсээр амар бахархдаг шүү дээ. Бараг тэр доктор зэрэг, мастер зэрэг тиймтэй байснаас илүүтэйгээр тийм амьдралын ухаан сайтай байвал бүр нэрээ бүр амар шүтдэг. Би бүр ямар мундаг юм бэ гэж боддог. Ямар гярхаа юм бэ? Ямар сэргэлэн юм бэ? Ямар хөдөлгөөнтэй юм бэ те? Тийм бүр тэр тэгэл өстой яалтчгүй боловсрсон хүмүүс юм байна. Яг миний хариулт ч гэсэндээ ижлэх. Яг өөрийгөө олсон хүн гэж боддог. Яг боловсрсон хүн гэж түүнээс ямар нэгэн одоо боловсралтай болсон хүн бол биш. Үе хоёлаа ч өстой айгүй төстэй хариулаад чинхнээсээ тоглоомчгүй. Өө би ч хоёулаа тоглоомыг тоглоом тоглоод үзье. За ингээд 1 2-ын 3 и гэж яагаад хоёлаа яг нэг юм адилхан бодно. Одоо чинь vegetable ч юм уу тийм хүнсний ногоо гэх юм бол за 1 2-ын 3 гэж яг адилхан хэллээ шүү. За хүнсний ногоо бод. Хүнсний ногоо. За. Яг монголоор нь дуудаа шүү. За. Бачаар хүнсний ногоо чи юу хэлээ. За хэлнэ. Яха. За чи хэлээрэй. 1 2 3 шүү дээ. 1 2 3 и брокколи. Брокколи чи монгол үг биш дээ нэ. 1-ээс 10-ын хооронд шүү тоо хэлээ. За 1 2 3 и гэж. 7. Ой. За өнгө хэлээ зөө. За. За 1 2 3 и чиний яга. За амтан бай. 1 2 3 и нохоо. За ядаж нохоо дээр зөв юм да. Та ч одоо нөгөө кино минанд гоё тоглосон шүү дээ. Хүмүүс нэг нөгөө жүжигчин шүүдэр цэцэг гэл айгу мэддэг юм лээ. Та яг нөгөө нэг тоглож исэн киноныхаа яг нэг хэсэг нэг сценэнд явдаа. Пүүстэ би амар гэсэн суужсэн чи өста бодохгүй байна. Бууж ирэхгүй байна. Нэг ямар болзон явж исэн тэр хэсгээс ч юм уу эсвэл нэг юм ямар хэцүү асуулт байхгүй юу? За ямар ч байсан би
Би нэг юм анзаарсан танаас анх уулзж байхдаа хэдэн хоног өмнө анх уулзчихсан шүү дээ. Тэгээ ингээд таны зүгээр ярьж байгаа байдал чи яг л тэр нэг кинон дээр гардаг шиг юм бэл. Тийм үү? Тий. Бага маань уу? Тий бага ярьж байгаа нь би бүр ингээд таныг хараад яг кино үзээд байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Ямар нөө кинон дэрхтэйгээ яг адилхан ярьд юм бэ гэх яг ингээд тэгэхээр чин кинонд айгуу сайн орж чадж байна л гэсэн үг үстэй юм. Мэдгүй тэр нь болохоор яг өөрөөрөө л жүжиглдэг л бах л та бодвол эсвэл яг ингээд тань эсвэл тэр дүр нь надтай ижлэх юм ч юм уу? Тийм төстэй ч юм уу? Тийм байдаг бах. Гэтэ яг за нэг олон кинонд бол тоглож байгаагүй. Гэхдээ одоо нөгөө кинон тоглоагүй бас 2 жил болчихлоо шүү дээ тий. Тэгээд яг нөгөө сценүүдээ яг үнэндээ сайн санахгүй байна. Яг ямар үг хэлдэг байлаа. Тухайн үедээ л цээжилжсэн шүү дээ. Хоёулаа одоо бодож үзээг үү. Би Titanic-ийн Jack та Rose тэр нь шүү дээ. Тэгээ би ингэж байгаа та Jack come back гэх тэр хэсэгч. Ямар аль хэсгээс нь лээ. Би нэг унгаач заяа. Ажлаараа төвч амаачлаа. Баярлаа. Хүй. Чи Монгол юм уу? Ямар юм бэ? Аха. Ямар юм бэ? Аха. Намон гэдэг. Хоёлаа танилцъя. Намайг гэрэл тод гэдэг. Үгүй ямар сайн юм бэ? Өчигдөрхөн миний төрсөн өдөр болоод тэгээд би өчигдрийнхаа лаг үлээхдээ надад найз залуу хайрлаач гэж хүссэн байхгүй юу? Тэгсэн чи өнөөдөр чамтай таарчлаа. Хоёлаа ирэх үү? Тэгээ. Шууд тэгээ. Тэр залуу чинь татгалздаг байхгүй юу? Тийм үү. Чи юу юм? Юу юм сайхан юм тийм үү? Яг тэрийг яг үнээр сайн санагдав. Ястай эйгүү мэн ингээ өөдөөс нараа инеч гэдэг. Ой shit одоо юу гэрэл тогмод гэдэг нэг ахыхаа нэрийг л хусаа ижлаа мэдгүй. Тэгээ гай эдэн чинь баг эрэхтэй нэр шүү дээ. Тийм шүү дээ. Ер нь ямар ч нэр эрэхтэй шүү дээ. Миний нэр Жижи. Тийм үү? Эрдэнэ юм уу? Тийм шүү дээ. Бүтэн нэр. Тэгвэл нэрээ эрэхтэй нэр шиг сонсогдож байна тийм. Намайг харин баг ган төмрөн гэж очилдог гэсэн. За гэтээ сонирхолтой байлаа. Сүүлийн асуулт бол бүр нэг амар санаа. Гахтлаас нэ. Та чи яг намайг дөрмөр тийжсэн чи би яг тэгж хэлсэн. Өө shit. Одоо яах вэ? Тэ наа нэг тань юм гараад ирлээ. За тэгээд өнөөдрийн маань бичлэг влог маань та нарт таалагдсан бахаа гэж бодож байна. Тэгээд 10 асуулт маань 100 асуулт шиг боллоо. Тэгээд хамтдаа байсанд баярлаа. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Тэгээд Жижидээ хамгийн сүүлийнхаа одоо төгсгөлийг одоо хилээд төгсгөж өгөөч гэж хүсэж байна. За ингээд энэхүү бичлэгийг хүлээн авч үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд дараагийнхаа бичлэгээр шүүдрийн хичээн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Шүүдрийн YouTube channel дээр subscribe дарахаа бити мартаарай. Subscribe. Эсвэл сурсан хүн яалтчгүй өөр юм аа. За баяртай. Аль хэсэг нь хамгийн гоё байсан коммент хэсэг дээр бичцгээе гэрээ. За. Бас тэгдэм үү? Бай.